За сайн байцгаана уу? Ано байна. 5 сарын онцлог хийх гэж байна. Жохон хоцроод орчлоо. Бараг эхний хагасын талд хүрчлээ. Учир нь түрүү 7 хоногт хараа манай охин доод сормосны ажилбарт орох товтой байсан. Тэгээд тэрэндээ ороод охиндоо эмнэлэг твтэж байгаа. Дөнгөж өнөөдөр гарч ирлээ. Тэгээл гарч ирэнгүүтэл шууд 5 сарынхаа төлөв байдлыг харах гэж байна. За ямар ч байсан лагасч. За тэгээд энэ тойрлын видеог огт үзэж байгаагүй хүмүүс үзчихэж магадгүй. Үздэг хүмүүс нь бол мэдэх бах. Тэгэхээр та сонголт хийхдээ өнөөдрийн видео бол 1 2 3 гэд 3 сонголттой байгаа. Яг сонголт хийх юун дээр нь бол ингээд ойроос байраад харуулчихна. Тэгэхээр та хэд мэн тэр үед нь видеого зогсоож жагаад аль руу татагдаад байна. Түүнийг сонгоорой. За тэгээд анхудаа сонгож байгаа хүмүүс маань бас яхаа мэдхгүй байвал бяцхан зөвлөгөө өгөхөд. За яг одоо жишээ нь энэ төрлөөс бол ингээд үнэхээр яг татагдаад байгаа нь адилхан ингээд сонгоход бас арай хялбар байж магадгүй. Харин ижил төрлийн одоо хөзөрнөөс ч юм уу яг ижилхэн 3 4 зүйлээс сонгохоор бол та бүхэн маань нөгөө Google дээр нөгөө санамсруугаар тоо сонгодог нэг юу байдэн штэ. Number generator гэд тэрүүгээр ороод сонголтоо хийвэл бас гайгүй таарад идэг гэж зөвлөмөрэн. За тэгээд уншлага болгон дээр ерөнхийдөө нөгөө яг таны сонсохстой уншлага мөн бэ нү биш вэ нү гэдгийг мэдхийн тулд одоо нөгөө energy check гэж хийдэг байгаа. Тэр нь болохоор яг одоогийн таны байгаа байдал нөхцөл байдал яг ямар хөө байна вэ гэдгийг харна гэсэн үг. Тэгэхээр яг одоо тэр нөхцөлд таарж ивэл та зөв группээ сонгосон байна гэж ойлгож болох нь. За тэгээд үнэхээр таарахгүй байвал та өөр групп сонгож болно. За тэгээд аль нь ч таарахгүй байвал энэ уншлага зүгээр л танд зориулагдаагүй учраас та зүгээр л өөр видео хайж олоод үзсэн дээрээ гэж зөвлөмөр байна. Яг гэвэл эн чинь олон нийтийн уншлага учраас бүгд ингээд 100% танд бас таарна гэсэн зүйл байхгүй. Тэгэхээр магадгүй хэрвээ танд аль нь ч таараагүй бол та бит хоёрын одоо энергийн одоо юу гэх юм бэ? Энерги таарахгүй байна л гэд ойлгочих. Тэгэхээр тэрийг битгий хүндрүүлээрээ би муудаа биш та одоо бас сонголт хийж чадахгүй байгаадаа ч зүгээр л энерги нь таарахгүй байгаа шүү. За бас нэг юм зөвлөхөд энэ бол нөгөө сошиал дээр тавигдж байгаа уншлага зөвхөн танд одоо зориулагдсан хувийн уншлага биш учраас 100% бас танд таарна гэж байхгүй. Тэгэхээр авахыг аваад хаяхыг хаяад авах гэхийн ухаанаар хандаарай. Үнэхээр ингээд яг ингээд танд зориулагдсан юм шиг үг хэллэг юм уу яриа бол яг ингээд мэдрэгддэг. Тэгэхээр зарим зүйл нь танд таараа зарим зүйл нь бас ингээд нийцэхгүй юм шиг байвал тэр бас таарахгүй байж болно. Тэгэхээр 100% ингээд өөртөө тааруулах гад хүчээр ингээд тааруулах гэж битгийг ургуулж бодоорой. Зүгээр л авахыг аваад хаяхыг хайчаарай гэж зөвлөмөр юм. Тэгээд мөн одоо би бол нэмэлт гэж хийж үзэг байгаа. Угаасаа мэдхгүй үннийг хэлгээд нэмэлтийг яг яаж хийх ёстой энэ талаараа мэдлэг бол одоохондоо маш тааруу байгаа. Тэгэл ямар ч байсан л зориглол хиймэр санагдал хийсэн. Тэгээд ажгүй амжилттай яваад хүмүүст таарсан таалагдсан гэсэн мессеж комментууд ирж байгаа болохоор тэрэндээ урамшаад ингээд аль болох видеого таслахгүй хийхийг хичээж байгаа. Харин нэмэлт хийхгүй ч гэсэндээ би бол нөгөө хувийн уншлага бол хийн. Та хэрвээ хувийн уншлага хийхийг хүсэх юм бол миний Facebook-ээр холбогдож болно. Би юун дээрээ тайлбар хэсэг дээрээч линкийг оруулчихна. Мөн тайлбар хэсэг дээрх болохгүй байвал миний сувгийн одоо профайл хэсгийн тэнд бас миний Facebook байгаа шүү. За ингээд олон юм яриха болий. Энэ удаад жоохон оршил ихтэй болчих шиг боллоо. Уучлаарай. За тэгээд энэ удаад ийм ургамлуудыг сонгосон байгаа. Энэ эдгээр ургамлууд нь одоо ер нь бол зан үйл, дом, манифест ашиглагддаг ургамлууд. За нэгдүгээр ургамл нь cinnamon,
одоо кофе шопод цайнд кофеинд гэд хэрэгэлдэг синамон амтлагч тий. За энэ модонгоороо байна. За хоёрдугаар сонголт нь энэ сарнай. За сайн харагдаж байна уу хараа. Жоо холоос ирэх үү. За сарнай. Матасан сарнай. За гуравдугаар сонголт нь за энэ нь хуажуу дайлюгийнх нь аль нь нилээ? Замардсан л юм. Оргомол. За нэрийн цэстэ сандгүй. Хуажуу дайлюгийнх нь аль нь нилээ? За тэгээ та одоо би ингээ ойртуулад байрчин. Тэгэхээр та нар маань видеого зогсоож байгаа сонголтоо хийгээрэй. 1 2 3. За би имлгээс гараад хүзрнүүдээ ажиллаараа орж авч чадаагүй. Тэгээд шууд гэрте байсан хүзрүүрээ ашиглаад өнөөдрийнхөө уншлагыг хий гэж бодлоо. За өнөөдөр би энэ хүзрүү ашиглана. Энэ таарат хүзрүү ашиглана. За мөн сүүлийн уншлах дээр ашигласан яг хөө тэрэн дээр ч яг ашигласан тэр үзэг биш л дээ. Зүгээр л ийм энгийн карта үзэр байгаа. Энийгээ бас ашигланаа. За ингээд тавьчи. За ингээд төрзөр сонголтынхаа ургамлуудыг ийшээ тавьчих та. За тэгээд 5 дугаар сарын ерөнхий төлөв байдлыг үзэж байгаа. Эхлээд энергийн шалгалт. За тэгээд дараа нь 5 дугаар сарын ерөнхий төлөв байдлыг ерөнхийд нь харна. За тэгээд тэрний ард дээр ажил тэгээд сүүлд нь хүн хоорондын харилцаа гэд ийм шаталтай явна. Тэгээд хамгийн сүүлд нь юу яа? Одоо ерөнхийдөө ингээд энэ группийг сонгож байгаа хүмүүст одоо нэн даруй шаардлагатай байгаа. Одоогийн нөхцөл байдалд нь хэрэгтэй байгаа зөвлөгөөг бас аваад ингээд дуусгах юм байна. Тэгээд та шаардлагатай гэж үзвэл надтай хувийн уншлага хийхээр холбогдож цаг авч болно. За ингээд нэгдүгээр группийнхныхаа нэгдүгээр сонголтынхан буюу энэ синамоныхоо уншлагт оръё. За ингээд тавьчих. За нэгдүгээр нь энергийн шалгалт. Нэгдүгээр сонголтыг сонгосон хүмүүсийн энергийн шалгалт. За харъя. За нэгдүгээр группийнханд маань ойрын өнгөрсөнд гэсэн үг шүү дээ. Энд чинь ерөнхий төлөв байдлыг нь харж байгаа болохоор одоогийн нөхцөл байдал нь ямар байгаа вэ гэхээр боломжууд нэгдсэн байгаа. За тэр боломжуудыг бас ашиглаж байна. Маш хурдтайгаар ашиглаад ахиц дэвшил гараад за сурлага хөдөлмөрөө албан байгууллагын хэмжээнд ер нь бол маш том өсөлт гарсан байгаа байхгүй юу? Маш багахан боломж төдий зүйлийг ашиглаад шүүрч аваад түүнийгээ маш сайхнаар ашигласан байгаа даа. За тэгээд энэ нь бол таны за сурлагт байж болж байна. Боловсролд эсвэл таны эрхэлдэг ажил бизнест одоо байгууллагт маш эргээр үр дүн авчирсан гэж байна. За тэгэхээр үүндээ бол нэлээд сэтгэлээ зориулж байгаа. Одоо нөгөө өөртөө гэхээс илүү бусдад илүү их сэтгэл гаргаж байгаа. Тиймэрхүү хандлагатай байна. За тэгвэл энэ бүх зүйл болохоос өмнө ер нь бол нэлээд гинтийн зүйл их болсон гэж байна. Ямар нэгэн гинтийн бүр одоо нөгөө хийж бүтээж исэн зүйл чинь бүр гинт нураад одоо юу хийм дампуурсан гэхүү эсвэл ингээд нэг гинтгэн л ямарч байсан л таны босгосон байсан зүйл нурахад хүрсэн. Тэгэхдээ тэрний ард дээрээс шууд боломж
гарч ирсэн. Та тэрийг маш сайн ашигласан байна. Тэгээд ашиглаад түүнийгээ маш амжилттайгаар хурдан ахиулсан, амжилтанд хүрсэн. Тэгээд ийм магадгүй бүр ийм том байгууллага болсон гэдэг байгаа байхгүй юу? Байгууллага болсон байж болно. Эсвэл одоо энэ боломжоо ашиглаад сургууль соёлд сурсан, гадагшаа нисээд одоо гадаад руу сургууль соёлд явсан ч юм уу. Ямар ч л байсан гэсэн сайнаар дууссан байгаа одооны нөхцөл байдалд. Тэгэхээр энэ энэ ургамлыг сонгосон хүмүүст маань жаахан хэцүү зүйлийг туулсан ч гэсэн тэр бол угаасаа л болох ёстой юм болоод араас нь шинэ боломж ирэх гэжсэн учраас тийм зүйл болсон л гэж юм л та. Тэгэхээр энд нь эрэгтэй эмэгтэй хүн хоёр хүн оролцоод байгаа. За яг хуу эрэгтэй эмэгтэй хоёр хүн ч байж болно. Эхнэр нөхрөөд ч үж болно те. Жохон энерги өндөр хүмүүс байж магадгүй. Эсвэл зүгээр л албан байгууллагын хэмжээнд одоо айгуу тийм захирангуй, нэлээд хатуу захирлаас болж ингээд айгуу стресстэй байсан тий. Айгуу их стресстэй байсан. Тэгээд тэр зүйл ингээд дууснаар танд бүр илүү гоё боломж олдсон гэсэн. За нэг иймэрхүү хосын харилцаа байлаа гэхэд ер нь хоорондоо жоохон хэрэлдээд их муудалцаад байдаг байсан юм шиг. Тэгээд энэ харилцаа одоо нуруу унснараа гэх юм уу. Тэгэхээр одоо заримынх нь хувьд бол бас удаан хугацаанд амьдэрсэн хүнээсээ салсан байж магадгүй байна. Тэгээд өөр боломжийг олж хараад тэрийг ашиглаад бас өөрийнхөө боловсролд өөрийнхөө одоо ирээдүйд илүү дээр хөрөнгө оруулалт хийсэн гэх юм уу. Ямар ч л байсан. Яг л угаасаа цамхаг хүйзэр яах гэж ирдэг вэ? Цамхаг хүйзрийн утга ч угаасаа л нураа унгаагаад хэр удаан хугацаа зарцуулсан ч байсан гэсэн, тэнд хэр их мөнгө зарцуулсан ч байсан гэсэн хамаагүй угаасаа нурах ёстой. Яагаад гэвэл одоо юм суурн бат бөх биш байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр нураагаа дахиад барих хэрэгтэй гэсэн л утгатай. Тэгэхээр яг тэрийгээ бол чадсан байна гэж харагдаж байна. Гэхдээ яг дөнгөж нэг юм эхлэлийнхаа төвшөнд тэгтэл амжилттай явж байна. Түүндээ маш их сэтгэл гаргаж байна. За иймэрхүү. За одоо ерөнхий байдал маань юм байна. За тэгэхээр ерөнхий байдал таарсан байх гэж найдаж байна. За одоо эхлээд 5 дугаар сарын ажил төрлөө үзнэ. Ажил, карьер, сурлага. Яа нэгдүгээр бүрэлдэхүүний ажил төрөл нь 5 дугаар сарда ямар хөө байхаар байна вэ? За дахиад цамхаг хөзөр гараад ирлээ. За ингээд хөзөрнүүд маань гүйцэд харагдаж байгаагаа. За харагдаж байгаа юм байна. За ямар ч тач 5 дугаар сар бол маш их өөрөөсөө маш их ажлыг амжилттайгаар бүтээж чадах сар байна. Та өөрөөсөө маш их ажлыг гараасаа гаргаж чадна гэсэн үг. Тэгэхээр нэлээд амжилттай бүтээлт сар байна. Эмпресс үзэр гарсан болохоор маш их ээлтэй. Ер нь бол ажил, карьер, сургалтын хувьд бол маш ээлтэй сар байх нэ. За тэгээд танд одоо өмнөх одоо нэг өөрийнхөө одоо нэг дутуу дулмиг хийцэн зүйлээ одоо тэгэл яалтчгүй л болоод эхнээс нь хийх шаардлага үүсч магадгүй. Тэг яг л нөгөө түрүүний нөгөө ерөнхий байдал дээр байсантай төстэй бас энэ зүйл нурсны дараа боломж ирнэ гэл бас яг адилхан юм гараад байна л та. Тэгэхээр түрүүний ерөнхий байдлыг сонгосон хүмүүс бас ажил дээр илүү асуудалтай байсан хүмүүс байгаад тах шиг байна. За тэгэхээр ямар ч л байсан маш бүтээлч байх нь байна. Өөрөөсөө олон ажлуудыг амжилттайгаар гаргаж чадах нэ. Ол зомогтой сар байхаар байна. За тэгээд нөгөө нурах ёстой юмыг нураагаад дахиад шинээр эхлэх нь таны тархитлогоо аягүй сайн ажиллахаар байна. Ер нь бол нэлээд сэрэг толгойтой байхаар байна. За тэгээд мөн
тамга гэдэг утгаараа одоо танд өмнөх одоо өөрийнхөө нөгөө үзэл бодлууд бүр нуран унаад одоо нөгөө юу үзэр шиг Hangman үзэр шиг үйл явдал болох гэдэг байхгүй юу? Юмсыг өөр харж эхлээд тархитлогоо чинь бол нэлээд сайн ажиллахаар харагдаж байна. Шин санаанууд их орж ирнэ. За тэгээд мөн 5 дугаар сард ер нь ямиг хүчээр хийх бас хэрэггүй. Хүчлэхгүйгээр айдуу зөөлнөөр аясаар нь аргадаж хийх хэрэгтэй гэж байна шүү. За мөн ямар нэгэн аялал одоо ажиллаар хийж тийш явах мох ч юм уу тиймэрхүү зүйл байсан бол хойшлогдож магадгүй. За тийм ямар ч байсан ажил дээр хойшлогдож магадгүй. Бас та давхар нөгөө юу одоо бас сурдаг хүмүүст маань ч гэсэн хамааралтай. Ажил сургууль аль алинд нь л хамааралтай л да. Нэг юм шал дими хэрэггүй зүйлд бас их цагаа гаргах үедээ гэж шүү. Одоо ингээд нэг юм яадаг чи нэг юм сурмаар санагдал тэгээ нэг шал дими хэрэггүй онлайн сургалтанд хамрагдчихдаг ч юм уу. Тэгээ өөрөө тэрэндээ явсан ч юм байхгүй зүгээр мөнгөний гарлага болдог ч юм уу. Эсвэл өөрөө дараа нь хэрэглэхгүй шал дими юмаа сурж харин цагаа бас дими өрөх үедээ гэдэг бас сануулгатай. Тэгээд за таны ажил сурлага дээр нэлээд тийм уус энергитэй эрэгтэй хүний нөлөө бас байж магадгүй 5 сард. Бас нөгөө талаараа таныг өөрийг чинь одоо ус шиг ямар ч одоо үед тэр үеийнхээ нөхцөл байдал таардаг тийм хувирах чадвар сайтай байхыг бас сануулж ах шиг байна. Ямар өөр юу байж болох вэ? За тэгээд бас та одоо юу хийх гэж байгаа түүндээ бол ерөнхийдөө нэлээд юм сэтгэл зүрхээ өгцөн байгаа даа гэдэг байгаа байхгүй. Түрүүний ерөнхий байдал дээр ч гэсэн улны өдөр дээр аягны тамганы аяг байсан. Тэгэхээр ер нь бол та хийж байгаа зүйлдээ сэтгэл зүрхээс маш сайн зориулж чадж байгаа. Түүндээ бас ингээд нэг нэлээд дурлаж хийхээр бас харагдаж байна. За ажил карьерийн хувьд бол ингээд иймэрхүү байх нэ. 5 дугаар сарын төлөв байдал. Анхаарах зүйл нь бол энэ ямар нэгэн төлөвлөсөн аялал ч юм ажил хэрэг холбоотой явах юм ажил байсан бол саатаж магадгүй. Тэгээд хэрэггүй зүйлд бас цагаад мөнгөө зарцуулчих үедээ. Тэгэхээр одоо хийж байгаа зүйлдээ маш сэтгэлээ гаргаж, сэтгэлээ зориулж угаасаа ч тэгэхээр тэгж хийгэрээ гэсэн бас давхар зөвлөгөө өгж болохоор ажил төрлийн хувьд бол нэлээд сайхан байх нэ. Олон ажлыг гараасаа гаргасан сайхан сар байхаар байна. За. Одоо харин хүн хоорондын харилцаа. Хайр дурлал байж болно, найз нөхдийн хоорондын харилцаа, мөн ажил төрлийн хэрэгээр холбоотой түншлэлийн харилцаа гэх мэт хүн хоорондын харилцаан дээр 1-р группийн ерөнхий 5 дугаар сард ямар байх вэ? За ажил төрлийн хувьд бол амжилттай байсан. Харин хүн хоорондын харилцаан дээр баг зэрэг эдрэгтэй байж бас магадгүй юм. Гэхдээ заримынх нь хувьд шүү бүгдийг битгий өөртөө 100% нааж аваарэ. За хүн хоорондын харилцаан дээр ер нь бол шийдвэрт хүрч чадахгүй нэлээд тэнэгэлцэхээр юм байна. Яг яахаа мэдэхгүй. Тэгэд үнээсээ болж их шанална. Ер нь бол нэлээд гомдсон. Тэгэл их
гомдсон, уйлсан, шүнж унтаж чадахгүй, нэг л зүйлийн талаар их бодоол нэг тиймэрхүү байхаар юм шиг харагдаад бах юм. Тэгэхээр яг энэ дээр зөвлөгөө бол за магадгүй та бусдад айхтар үг хэлсэн үү? Эсвэл хэн нэгэн танд бас их гондохоор үг хэлсэн юм болов? Тэгэхээр бас хитрхи нэг талыг барьж бодохгүйгээр өөр талаас нь бас бодохыг хичээгээрэй. Тэг яг энэ 9 сэлэмний нэг гоё нь болохоор одоо ингээд нэг юм стресстэй хар дарсан зүүдлээд байгаа юм шиг юм байгаа боловч одоо нэг гоё нь болохоор энэ зүүднээс ингээд сэрж чадчих байгаа байхгүй юу? Тэгэхээр удахгүй бүх зүйл сайхан болноо. Ямар ч л байсан зүүднээс угаасаа л хүн хизээ нэгэн цагт сэрдэг те. Тэгээд зүүд болохоор ашгуудыг зүүд байсан байна гэд баярлдаг шиг яг л тийм сайхан зүйл тохиолдох болно. За тэгээд энэ дээр 2-2 жинлүүр байна л та. Тэгэхээр ер нь харилцаан дээр та яг юу хүсэж байгаа вэ? Харилцаан дээрээс одоо найзтай жишээ нь энэ ста миний сайн найз байж чадахгүй юм гэд гомдоод байгаа боловч та бас өөрөө бас яг сайн найз нь байж чадчихэв нү? Хосын харилцаан дээр өөрөө энэ надад ерөөсөө хайртай дуртай гихгүй юм гэдэг байгаа боловч та бас тэр хүндээ өөрөө хайртай дуртайгаа хэлж гин үү? Гэх мэтчлэн. Тиймэрхүү бас зүйл байна уу? Тэрийг бас та өөртөө тунгаагаад үзээрэй. Нэг юм өгөх авахын тэнцэл бас жоохон юу байгаад байгаа байхгүй юу? Тэнцвэр жоохон алдагдсан байж магадгүй. Тэгэхээр та юу тайран түүнийгээ хураана гэдэг шиг. Үнэхээр сайн сайхан зүйл хүртхийг хүсэж ивэл бас өөрөө бас та сайн сайхан зүйлийг өөрөөсөө бас гаргах, хүмүүст өгөх хэрэгтэй. Тэгжээж танд эргээд сайн сайхан зүйлс ирнэ. За тэгээд шудраг ёс бас таны тайлд шийдэгдэнэ гэж аахгүй. Тэгэхээр хүн хоорондын харилцаан дээр гэхээр за яг justice үзэр шууд утгаараа болохоор үнэхээр хуулийн ямар нэгэн асуудал, шүүх цагдаагийн асуудал байсан бол таны талд шийдэгдэнэ гэж байна. Бас нөгөө талаараа энэ хэрвээ одоо ажил хэргийн хамтрал байгаа бол та ажил хэргийн шугамархийн нэгэнтэй одоо хамтрал үүсгэх гэж байгаа бол магадгүй танаас мөнгө төгрөг гарч магадгүй. Танаас илүү их нөө санхүүгийн дэмжлэг танаас их гарах ч юм уу тий. Тиймэрхүү зүйл байж магадгүй. Тэгэхээр та яг сайн судалж үзээд за энэ бизнест яг хэдэн төгрөг хэрэгтэй байгаа юм бэ? Яг хэд байвал болох юм гэж сайн лавлж ийж тэр мөнгийг бас гаргаарай. Бас таарсан хэмжээгээр нь гаргаарай гэж бас зөвлөж байна. Тэгээд гэрээ хилцээр дээрээ маш сайн анхаараарай. Анханасаа одоо сайн муугаа сайн ярилцаад гэрээ мэрэн дээрээ сайн анхаарчих хэрэгтэй гэж шүү. За энэ бол зүгээр жишээ шүү манайхаа. Ингээд нэг жишээ ингээд хэлэнгүүт хүмүүс шууд ингээд утгаар нь ойлгоод үздэг. Та тэгэхээр өөрийнхөө нөхцөл байдалтаас хувиргаж ойлгоно. Гэхдээ энэ ч одоо ингээд хүн хоорондын харилцаа ингээд зарим хэсгийнх нь хувьд бол үнэхээр хайр дурлал болон ямар нэгэн байдлаар хувийн үнэтэйгээ гомдол ч юм уу тиймэрхүү юм бол байна. Заримынх нь бас хүн хоорондын харилцаа л юм чинь ажил хэргийн шугамар уулзах түншлэл бас харагдаад байна. За тэгээд гэрээ хилцээр дээрээ маш сайн анхаарчих юм бол ямар ч тач аз таны талд байна. Мөнгө санхүү дээр сайн мэдээ дуулдана гэж байна. За тэгэхээр хосмос одоо арай дотн хүмүүсийн хооронд болохоор таны одоо амьдрал тийм айгуу тийм халамжтай. За тэгээд нэлээд элбэг хангалуун амьдардаг тийм эмэгтэй хүн байж болно. Эсвэл тийм эмэгтэйлэг энергитэй эрэгтэй ч хүн бас байж болно. Тийм хүний бас оролцоо бас байхаар харагдаж байна. Энэ 5 дугаар сард хүн хоорондын харилцаан дээр. За тэгээ бас найз нөхдөөрөө нэлээд гарч орох
урилга бас хүлээж авч магадгүй найзуудынхаа төрсөн өдөрт явах эсвэл октоудаараа гарах найз залуучуудаараа гарах ч юм уу ямар ч нэг гарч орох үйл явдал болно. Энэ бол угаасаа болох ёстой юм тэг болохоор байна. Тэрэн дээр мойл анхааруул зохино гэсэн юм бол харагдахгүй энэ зүгээр гоё цагийг гоё зугаатай өнгөрөөж магадгүй юм байна найз нөхдөдтэйгээ. Яа. За тэгээ бас хүн хоорондын харилцаан дээр сонголт гэхээр одоо юу гэж болох вэ? Хаа нэг тийшээ явхаар аль орн руу явах вэ ч гэх юм уу те одоо хостоо ч юм уу найзуудаараа ч юм уу нэг тийм бас төлөвлөгөө бас энэ сард гаргаж магадгүй юм байна. Аль нэг орн руу явахаар төлөвлөх. Тэгэхээр найзуудаараа бас байж илүү магадгүй шүү за. Найзуудаараа, охтуудаараа нэг улдаан хүүгүүдээрээ залуучуудаараа ч гэдэг юм тийм. Мэдээж хосороо ч үж болно. Тэгэхээр олон хүн үзэж байгаа учраас янз янзын нөхцөл байдалтай байгаа учраас та бүхэн маань өөрсдийнхөө нөхцөл байдал тааруулаад хүлээж аваарэ. За хайр дурлалгүй хоорондын харилцаан дээр ийм нөхцөл гарч ирлээ. За хайр дурлалгүй хоорондын харилцаан дээр эндээс мессеж авал ойлгомжтой зүйл гарч ирэхээр лөө яах нь бас үзье. За хүн хоорондын харилцаан дээр найз нөхдийн талаас тусламж сайтай. Гэхдээ л баяртай биш гунигтай байна. Сэтгэл санаа бол мөнгөнд илүүтэй санаа зовно. Тэгэхээр за мөнгө бол яг нөгөө зоос гэдэг үзэртэй адилхан учраас мөнгө санхүүж байж болно. Мөн ажил төрөл одоо бодит амьдрал дээр өөрийнхөө амьдрал санаа зовно гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр сэтгэл зүй бол ер нь амьдралдаа их санаа зовно. Тэгээд энд яалтчгүй л мөнгөний асуудал илүү их байгаад байна. Гэхдээ төгсгөл нь бундан байгаа болохоор ямар ч тач одоо энэ амьдрал санаа зовоод байгаа зүйл чинь бол нааштайгаар шийдэгдэхээр байна. Бундан бунаа гэдэг чинь маш сайн л гэсэн үг. Тэгэхээр найз нөхдийн талаас тусламж байгаа боловч түүнд нэг л сэтгэл хангалуун биш санаа зовсоор байх. Тэгтэл эцэстээ сайнаар шийдэгдэнэ. Өөрийн чинь талд шийдэгдэнэ. Гинэ за одоо яг энэ үзрээр үцхээр бол яг энэ дэлгэрэнгүй бас ойлгохдохгүй л дээ. Гэхдээ яг нэмэлтээр бас нэмэр болох болов гэд энэ үзрээ ашиглаад байна. Яг л өнөөдөр нөгөө ганцхан үзэртөө үзэж байгаа учраас бас дундуур нь бас панчаа болгож орж байгаа байхгүй юу? За одоо ингээд эцэст нь ерөнхийдөө нэгдүгээр группийнхэнд маань сахиусан тэмдгүүдээс нь зөвлөгөө хүснэ. Ямар зөвлөгөө өгөх вэ? Энэ 5 дугаар сард За түрүүний бас гарсан нөгөө гэрээ контракт дээр л анхаар гэж сайн зөвлөөдөө шүү. Ямар нэгэн байдлаар хүмүүстэй гэрээ хийх нөхцөл байдал үүсч магадгүй юм байна. Тэгэхээр одоо янз бүрийн том үйл хөдлөл худалдаж авах ч гэдэг юм уу? Газар мазар худалдаж авах. Тэгээд нэг натратаар орох энэ төр шаардлагатай болох. За заримынх нь хувьд болохоор шүүх цагдаагийн асуудал бас болох. Энэ төр гэсэн юмнууд байдаг байхгүй. Тэгэхээр энэ дээр анхаарал өгөөрэй. Гэрийн дээрээ маш сайн анхаарах хэрэгтэй. Янз бүрийн үйл хөдлөл энэ төр авах гэж байгаа бол тэр одоо бичиг баримт баримтын сайн судлаад бүр үнэн
маш сайн ягтлах хэрэгтэй гэсэн утга шүү. За тэгэхээр энэ тал дээрээ сайн анхаараарай. Тийм яг нэг юм яарч шийдвэр гаргах магадлал өндөртэй байдаг байхгүй юу? Одоо жишээ нэг юм үзмжинд нь хууртаад одоо угаасаа үйл хөдлөх сүүлийн үйл хөдлөх одоо лоурот чинь тийм л юмнууд байдаг үстэй. Айгу харахад айгу гоё тэгснээ хямдхан тэгэл айгу гоё нөхцөл боломжтой ингээл өөрсдөө чинь ингээд нөхцөл байдал таарсан гоё боломж санал болгоод ах ч юм уу те тэрэнд нь ингээл яарал одоо хурдан авахгүй болцтой алдчихна гэл ингээд тэгхгүй анхаараарай л гэж байна. За тэгэд энэ дээр анхаараа чадчих юм бол ямар ч байсан танд ялалт амжилт байна. За мөн дээрэс нь энэ нэгдүгээр сонголтынхан маань энэ сард нэлээд нэр төртэй болж магадгүй. Олонд хүлээн зөвшөөрөгдөх, чадвараараа хүлээн зөвшөөрөгдөх, олонний анхааралд байх. За тэгээд дээрэс нь ялалт гэдэг байхгүй ямар нэгэн зүйл ажлын ард маш сайн амжилттайгаар гарах, шагнагдах, урамшуулгадах гэх мэт бас сайхан мэдээ бас байна шүү. За тэгэхээр энэ бол анхааруулга байна. Энэ бол танд ирж байгаа ивэл юм байна. За тэгээд юун дээр бас нэмэлт зөвлөгөө өгөх вэ гингүүт сэтгэл зүрхээ ангаах тал дээр бас ажиллах хэрэгтэй юм шиг байна. За тэгээд дээрэс нь бүр шууд утгаараа одоо зүрхээ бас инхрийлвэ штэ. Зүрхээ анхаараарай. За бас дээрэс нь одоо өөртөө болон бусдыг гомдоох хатуу үгийг битгий хэлээрээ. Ялангуяа өөрийгөө одоо ингээл доош нэгээл дотроо ингээд өөрийгөө чиста тиймч чадваргүй ийм тийм гэд муухай үгээр битгий өөрийгөө тэгээрээ. Мөн адил бас бусдыг ч бас битгий тэгээрээ. Зүрхээ анхаараарай. Гижийн. За тэгээ бас мэдээж энэ сэтгэлийн шархаа эдгэх тал дээр өөрийнхөө зүгээс бас анхаарал тавиарэ. Тэгээд мөн зүүдэндээ анхаарлыг хандуулаарай гэж шүү. За тэгэхээр зүүд нойр зүүн совин нэлээд сайтай байхаар байна. Тэгэхээр зүүдэндээ анхаарал хандуулаарай. Зүүдэн дээр нь бас нэлээд зөвлөгөө орж ирэхээр биш шүү. Тэгээд зөвлөгөөнүүд нь юм байна. За өөр гол асуудал гэж юу байна? За 10-ын сава. За бүх зүйлийг өөрөө ганцаараа хийх гэдэлгүй чадах хүнд нь бас даатгаад итгээд сурчаарай. Тэгэхгүй тэгэл чиний энэ гэж юу гэдгийг би алиби гэж урдуур нь авч өөрөө авсаар байгаа. Тэгээ алфтай юм шиг авчаад өөрөө стресстэй би ядарлаа гэх. Тэг айгу ядарчихгүй гэж шүү. За тэгэхээр чадах хүнд нь итгэж даатгаад сур нуруунд тахж байгаа хөнгөлөөрөө гинэ. За ийм зөвлөгөөнүүд орж ирж байна. За ингээд нэгдүгээр сонголтынхны маань уншлага дууслаа. Таарсан байх гэж маш их найдаж байна. За тэгээд subscribe дараарай, лайк дараарай, комент бичээрэй. Баярлалаа. За, хоёрдугаар сонголтынх нь маань ерөнхий байдал нь ямар хөө байна вэ? Энергийн шалгалтыг хийя. Ямар их хүчээр гараад ирв. За даавн да. За хоёрыханд маань ойрын үед нилээн хэцүү гэж хэлж болохоор байсан бол тэ ядралттай байсан байна. Мөн одоо сүрж босох нөхцөл байдлууд их ойрхон үүссэн гэх юм уу. Өнгөрсөнтэй холбоотойгоор айгүй их юм нүүр тулж гэх үү. Ямар ч нэг юм давшиж одоо нэг юм
тулах нүүр тулах зүйл их байсан юм шиг байна. Тэгээ үүнээсээ бас маш их ядралттай. Тэгээ нэлээд шантарсан одоо нэг юм ямар нэг зүйлд ингээд сүүлийн удаа боломж олгоод одоо л нэг удаа хараад үзье даач гэдэг юм те, нэг тиймэрхүү. Тэгтээ бас эрэг сайхан энергиуд ирсэн гэж байна. Сайн мэдээнүүд ирсэн. Гой боломжууд, нэлээд олон тийм одоо загтал мессеж, дуудлагат ч үт юм уу бас дарагдсан. Гал энерги нь айгу өсөж эхэлсэн байна л да. Ирч хүчтэй. Гэхдээ яг ерөнхийдөө бол нэлийн тийм яаруу санд руу энерги айгу их байгаа тийм. Ямар нэг юмд дандаа яараал адгаал нэг юм тайван биш. Энч хурдан үзэр. Тэгэхээр их тийм яаруу санд руу л өдрүүд өнгөрчтэй гэж хэлэхээр юм байна. За тэгээд сүнслэг байдлын хувьд уг нь ингээд нэг юм дээшлэх гээд байгаа. Тэгтээ тэр нь одоо таны хувьд болохоор нэг юм арай л цаг хугацааны хувьд нэг болж өгөхгүй байгаад байгаа юм уу? Уг нь бол одоо өөрийгөө ингээд нэг юм одоо сүнснийхаа гэх юм уу? Өөрийнхөө одоо байгаа энерги дээшлүүлэх гээд байгаа, мэдээд байгаа боловч нэг л бас сайн болж өгөхгүй байгаад байна. Тэгэхээр амралт хэрэгтэй нь ер нь жоо ядралттай байна гэсэн тий. Амралт бас хэрэгтэй байсан байна. Амарсан байж магадгүй. Эсвэл одоо бясалгалж явсан байж болох юм тий. Би одоо ер нь нэг юм миний дотроос нэг юм болоод байна. Би ер нь өөрийгөө ойлгох хэрэгтэй юм шиг байна гэж өөрөө бодоод тэгээд тэгсний үндсэн дээрээс энэ бясалгалд бас явсан байж магадгүй харагдаж байна. Тэгэхээр ер нь энэ донд нэлээд тийм ууртай хүмүүс бас их байж магадгүй. Яаруу ууртай. Тэгэхээр амьдрал таныг одоо цаанаас нь ингээд нэг юм ивээр аргадаж таны одоо сүнсний төвшинг дээшлүүлэх гээд л үг нь үзээд байна л да. Гэхдээ та тэрнтэйгээ бас нэг жоохон эсэргүүцээд байгаа юм шиг тийм. Арай цаг нь биш юм шиг эсвэл хитрхи тулж ирчээд яхаа мэдэхгүй байгаад байна уу яагаад тийм. Нэг юм төвшин ахихта жоохон өөрөө жоохон дургу байгаад тэгээ энэ бүгдээс нэг завсралгаа аваад байна уу? Нэг бол үнэхээр бясалгалж явсан байна уу? Үгүй бол бүр энэ бүгдийг бүр түр орхиод ингээд амархаар шийдсэн гэх юм уу? Тиймэрхүү нөхцөл байдалтай байж магадгүй. За тэгээд ер нь бол нэг жоохон хэнгдмэн буюу нөгөө гацаанд орцсон байгаа байхгүй юу? Яаж ч болохгүй, яг яахаа ч мэдэхгүй юм байгаад байна. Тэгэхээр түрүүн хэлсэнтэй амьдрал таныг өөрөө ингэ зөөлнөр ойлгуулах гээд байна гэдгсэн. Тэгэхээр та энэ гацааны үедээ л одоо юм ойлгож авна. Гэд тон гэл одоо тархинд нь гэрэл хасгана шүү дээ. Тэгэхээр та ямыг ойлгож авна. Тэгэхээр яг үндэ бол та амар гаццсан энергитэй байна. 4-ийн сэлэм, 4-ийн аяга, тэгээ дээрэс нь хангад байна. Тэгээ өмнө нь бол ингээд юмс айгу хурдан болж өнгөрөөл тэрэндээ айгу тийм ядарсан байсан бол одоогийн байдлаар бол ингээд нэг жоохон гаццсан байдалтай. Гэхдээ энэ гацалт нь таны сайн сайхны төлөө амьдрал танд нэг зүйлийг ойлгуулах гэдэг гэсэн байна. За тэгээд одоогийн байдлаар бол та ерөөсөө юу ч таалагдахгүй нэг юм цамаан гэх юм уу, голомхой гэх юм уу, болж исэн ч болохгүй байна гээл бүх юмыг л голлол нэг тиймэрхүү энергитэй байна. Сайн сайхан боломж гарч ирсэн ч түүнийг анзаарах сөхөөгүй гомдлол. За нэг иймэрхүү энергитэй юм байна. Хоёрын маань за ерөнхий байдал нь юм. За тэгэхээр одоо хамгийн эхлээд хэдүүлээ ажил төрлөө үзнэ. 5 дугаар сарын ажил төрөл дээрх ерөнхий төлөв байдал ямар байх нь вэ?
энэ сард ер нь айгүйх тийм өөрчлөлт их явагдах сар юм байна. 5 дугаар сар гэдгийг ч хэлэх үү. 5-ын тоотой сар дээр ер нь цамхагийн энерги айгүйх явж байна. Төрөөчийн групп дээр бас цамхаг гарсан. За 5 дугаар сар таны зүүн бэлэг нэлээд өндөр байх нэ. Тэгэхээр одоо ажил төрлийн тал дээр та мэдрэмж буюу зүүн бэлгээ дагуул нэлээд оновчтой байхаар байна. Сонголтоо зөв хийж чадна гэсэн үг. Та 5 дугаар сард нэлээд жоохтой юм. Хоёр зүйлээс алийг сонгох вэ гэдэг сонголтын дээр тулж ирнэ. Хэрвээ энийг сонгохын тулд та зүүн сонгоо ашиглаарай. Та ерөнхийдөө нэг хамтаа мэдж байгаа гэж энэ өөрөө чинь. Тэгээд нэг юм хол ойр хоёр ажлын алийг сонгох вэ гэдэг юм уу? Ямар ч зүйлээс одоо энэ мэргэжлэр сурах уу, тэр мэргэжлэр сурах уу гэдэг юм уу, нэг тийм хоёр зүйлээс сонголт хийх шаардлага үүснэ. Гэхдээ энийгээ та сонгож чадхаар харагдаж байна. За энэ сонголтоосоо ингээд энэ хоёрын зоосноос нэгийг сонгочлоо. За энэ бол нэлээд үржил шимтэй цааш нэлээд том зүйл болж болохоор хэмжээний сонголт байгаа. Энийг гол нь ашиглаж чадах хэсэг нь танаас хамаарна. За тэгээд энэ одоо нэг энэ энерги их яваад байна л да. Та нэг ийм зүйл байгаа гэж магадгүй. Одоо би энэ ажлыг хийгээд 40 жил болцсон доо. Эсвэл би энэ одоо юу гэдэг юм бэ? Энэ бизнесийг босгох гээд 40 жил болцсон. Тийм их мөнгө оруулсан ч гэдэг юм уу те. Тэгэл айгүй их зүйл зориулсан юм чинь гээд ашиггүй ч гэсэн ингээд байлгаад идэх тийм зүйл байгаа бол тэрийг одоо ингээд ер нь бол нураагаад дахиад шинээр эхнээс нь эхлэх болсон гол нь тэр боломж нь энэ сард ирнэ. Энэ 5 сард ийм нөхцөл байдал шаардлага бас үүсгэр харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр яг хав жоохон хэцүү ч гэсэндээ тэгэл угаасаа л хийхээс өөр аргагүй гэсэн утгатай. Тэгээд гол нь тав энийг өөрөө бас мэдчихсэн. Ерөнхийдөө зүүн сонгороо бас мэддэж гадралж л байсан. Тэгээд яг болох ёстой юм болдгоороо болж ин 5 сард болохоор харагдаж байна. За тэгтээ үүний ард дээр та зөв зүйл хийснээрээ бас бахархах болно. Би зөв зүйл хийжээ гэд. За бусдад сайшаагдаж магадгүй эсвэл өөрөө бахархах ч юм уу те. Ямар ч байсан л ингэснээрээ танд амжилт ялалт ирэх нэ. За тэгээд амжилтын ард дээр амралт гараад ирэх юм. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Амжилтын ард дээр амралт. Шууд утгаараа бол амралт авч магадгүй. Одоо ажил төрлөөсөө төр зураг хөндөрөөд амралт авч магадгүй. Нэг бол танд нөгөө эмнэлэг домлогоор явах хэрэгцээ шаардлага бас үүсч магадгүй. Ажлаасаа төр хөндөрөөд эмнэлэг твтгэх юм уу, тиймэрхүү нөхцөл байдал үүсч магадгүй. Нэг бол та зүгээр л бусдаас тусгаарлагдаад нэг юм ганцаараа байх орон зай танд бас хэрэгтэй болно. Яг гэвэл энд зүүн сон энэ high priestess гэж гарцсан байгаа болохоор та энэ зүйлийг бас хөгжүүлэхийн төлөө бас өөрөөсөө оролдлого гаргаад бясалгалд явдаг ч юм уу. Эсвэл бусдаас нэг жоохон тусгаарлагдаад өөрийгөө сонсож сурах ч юм уу. Тиймэрхүү зүйл бас болж магадгүй харагдаж байна. Яг бол та энэ зөв мэдрэмжээ энэ сонголтыг хийснээрээ одоо ямар нэг зүйлээс зөвийг сонгоод за тэнгүүтээ бас өөрт хэрэггүй шал дэмий зүйлийг нураагаад тэгснээрээ амжилт олчлоо гингүүд би ерөнхийдөө ингэж жоохон мэдээдсэн юм биш мэдрэмжтэй юм байна гэдэг утгаараа бас үүнийгээ бас хөгжүүлэх гэж оролдож магадгүй юм шиг байна 5 сард. За тэгээд өмнө нь ингээд нэг ойлгомжгүй зүуд юм шиг зэрэглэж юм шиг байдаг байсан. Эсвэл нэг юм шийдвэр төрж чаддгүй ч юм уу тийм зүйл байсан бол та энэ 5 сард ерөнхийдөө аягүй тийм гоё бүх зүйл ингээд цэлмэж эхэлнэ. Та олон зүйлээс зөвийг нь сонгож чаддаг болно ч гэдэг юм уу. Ямар ч тач энэ олон үйл арилаад таны одоо оюун бодол ч юм уу тийм гоё цэлмэж эхэлнэ гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр
сонин энэ нөгөө ажил төрөл дээр нь ийм гараад ах юм. Тэгэхээр энэ донд бас ийм зүн совинлог ажил хийдэг хүн байх юм болов уу? Одоо зүгээр одоо юм энгийн ажил хийдэг байж байгаа. Тэгээд одоо зөнгөө дагаад өөр зүйл рүү ороод тэгээд тэрнээсээ амжилтыг мэдрээд ямарчлээсэн би одоо юмсыг бол маш сайхан цэвэр тунгалгаар ойлгоно гэдэг байгаа байхгүй юу? 5 дугаар сард. За тэгэхээр бол гоё сар байх нэ 5 дугаар сард. Гол нь бас нөө бусдад хүлээн зөвшөөрөгдөн. Нэр алдарт хүрэн ялалт амжилт ирнэ гэдэг байна шүү дээ. Энэ бас боломжийг бас ашиглах хэрэгтэй. Сонголтоо зөв хийж чаднаа гэд тэрүүгээрээ бас өөрөө бахархаж магадгүй. За 2 дугаар сонголтынхондоо нэмэлтээр ажил карьер дээр нэмэлтээр бас карта үзүүлс маань ямар мэдээлэл гарах нэ хараад үгүй. Яг уялдаж холбогдохгүй бас байж магадгүй шүү. Зүгээр л нэмэлт мэдээлэл шүү. 2 дугаар сонголтынхны маань ажил карьер дээр нэмэлт мэдээлэл байна уу? За хаа нэг тийшээ явхаар зорьсон бол энэ замд жоохон саад гарч магадгүй, хойшлогдох эсвэл замд жоохон саад гарч магадгүй гэж байна. Тэгэхээр энэ дээр бас анхаараарай. Тэгэхээр одоо хол замд гарах гэж байгаа бол энэ одоо машин тэрэгнийхээ бүрэн бүтэн байдал энэ төр ч юм уу те эсвэл янз бүрийн юм мартцсан байна уу тэр мэрийгээ сайн шалгаарай гэж шүү. За эсвэл зүгээр ажил төрлөөр иш тийш явах байсан бол тэр нь жоо хойшлогдож магадгүй. За тэгээд ажил хэргийн шугамар ер нь эрэгтэй хүнтэй холбогдож одоо нэг танилын үрээнд ч юм уу найз нөхөд эсвэл танил эсвэл ажил хэргийн шугамар ингээд танилцсан хүн ч гэдэг юм уу нэг бол одоо хамаатан садны ойрын эрэгтэй тийм хүнтэй холбоотой ажил төрөл дээр бол нэлийн мөнгө төгрөгийн тусламж сайн ирж одоо хөрөнгө оруулалт сайн авч чадна ч юм уу. Ямар нэг байдлаар мөнгө төгрөгийн тал дээр тусламж бүртэмжтэй байна. Таны зүгээс энэ одоо яриа хэлцээрийг хийхдээ айгүй сайн ярьж чадхаар байна гинэ. Тэгэхээр магадгүй тийм яриа хэлцээрд явах гэж байгаа бол эсвэл одоо шалгалт өгөх гэж байгаа ч юм уу тий. Одоо сурагч байлаа гэж бодоход та багш чинь тийм эрэгтэй хүн ч юм уу эсвэл найз чинь чамд одоо нөгөө хичээл номд чинь тусалж бас магадгүй. Тэгэхээр ярианы чадвар нэлээд сайн байхаарай шүү. За тэгэхээр бусдад өөрийгөө зөв ойлгуулж чадхаар байна. Бас мөн таны ярианы хүмүүс таалагдсан ч юм уу. Ямар ч лсэн таны амнаас гарч байгаа үгс хүмүүс нэлээд таалагдахаар юм байна 5 дугаар сард. Тэгэхээр хөөцөлдөж байгаа ажилд харин нэг жоохон саад дотгор үүсэж магадгүй. Гэхдээ хойштын үр дүн нь бол зүгээр юм. Тийм яалтчгүй тусламж найз нөхдийн зүгээс юм уу танил нэг тийм хүмүүсийн зүгээс эрэгтэй хүн шүү. Эрэгтэй хүний зүгээс тусламж ирнэ л гэдэг. Тэгэхэд яриа хэлцээр маш сайн амжилттай болно гэж. За энэ нэмэлт мэдээлэл гарч ирлээ. За тиймэрхүү үйл явдлыг болох нэ 5 дугаар сард. Одоо харин хайр дурлал хүн хоорондын харилцаа. Хайр дурлал хүн хоорондын харилцаа. Найз нөхөд, ажлын хамтрагч, гасуудын хоорондын харилцаа, гэр бүлийн хоорондын харилцаа гэх мэт. Хүн хоорондын харилцаан дээр ер нь нэлийн романтик өнгөс бас илэрхнэ.
5 дугаар сард танд хин нэгэн сэтгэлээ илчилж бас нэлээд үгүй 5 дугаар сард танд хүн сэтгэлээ илчлэх магадлал нэлээд өндөр байна. За энэ бол ер нь бол хорвоо ертөнцөөс өгч байгаа бэлэг юм гэж ойлгож болохоор байна. За тэгээд мөн одоо нэг юм яах гээд байгааг нь мэддэхгүй ч юм уу тийм харилцаа бас байсан бол та магадгүй энийг одоо зүн сонгороо мэдрэн гэх юм уу. Тэгэхээр зүн совинлог хөзөр 2 гарч ирсэн байна. Сар болон High Priestess хөзөр 2 гарахаараа хүн орондын харилцаан дээр энэ 5 дугаар сард ер нь нэлийн мэдрэмжтэй зүн совинлог байхаар. Тэгээ мөн бас эмгтээлэг. Тэгэхээр одоо сарны янз бүрийн дом мом хийвэл нэлийн үр дүнтэй бас байж магадгүй. Нөгөө шиний 15-нд тэргэл сарны дом хийдэг ч юм уу те. Тиймэрхүү зүйл бас нэлийн үр өгөж өгч магадгүй харагдаж байна. Ер нь л нэг юм зүн совинлог сар байх нэ. За тэгээд заримын хувьд бол харилцаанаасаа ер нь бол төр зур одоо пауз авах гэх юм уу завсралгаа авч байгаа харагдаж байна. Тэгээд энэ харилцаагаа яг яах вэ гэдэг дээрээ одоо шийдвэрт бас хүрч чадахгүй байх магадaltaй энэ 5 сард. Яг яахаасаа мэдэхгүй байгаа нэг юм шийдвэрт хүрч чадахгүй бүрхэг байгаа хүзээр энэ хоёроор батлагдаж байна. Тэгвэл заримын хувьд бол бүр бурхан тэнгэрээс өгж байгаа гоё одоо тийм хайр дурлалын харилцаа бас ирэхээр байна. Танд хүн сэтгэлээ илчилнэ. Тэгээд энэ нь бол одоо хувь тавилангийн хүр тэгэхээр нэлээд азыг бас бэлэгдэж байгаа. Тэгэхээр танд одоо ирэх ёстой сайхан зүйл чинь ирж байна гэсэн үг. Тэгэхээр хоёр багтчихна л да. Заримын хувьд бол гой санал авна, хостой болно. Зарим нь бол хосоосоо төр зур хол байна. Тэгээ бас энэ харилцаагаа цаашдаа яах вэ гэдэг тал дээр бодно гэдэг аахгүй юу? Тэгэхээр ялцчгүй зарим нь бол нэлийн ирээдүйд харилцаа биш бүр цаашдаа амьдралаа төлөвлөсөн магадгүй тэр одоо тань сэтгэлээ илчилсэн хүн чинь за би энэ хүнтэй одоо суул ингэн ингээд аюу тийм бүр урт хугацааны төлөвлөгөө бодцсон магадгүй бүр хамт гадагшаа явж амьдрийч гэж санал тавьж магадгүй. Тэгтэл энэ бол танд одоо хувь тавилан танд өгж байгаа маш азтай хувь тавилангаар тохиосон хүн юм шиг байна. За ийм гоё хөзрүүд гарлаа. Тэгэхээр заримын хувьд бол яг 5 сартаа яг энэ харилцаагаа яах вэ гэдэг дээрээ бол шийдвэр тараахан хүрч чадахгүй байсараа л 6 сартаа зовлохоор харагдаж байна. За ингээд юу яа зөвлөгөө 2 дугаар сонголтынхны маань сахиусан тэмрүүдээс нь 5 дугаар сард ямар зөвлөгөө өгөх вэ? Анхааруулга зөвлөгөө мөн танд ирэх 5 дугаар сардыг сайн сайхан зүйлсэн юу вэ? Хоёрынхан маань ер нь бол зүн совингоо нэлээд сайн сонсож сурахаар үгүй бол одоо энэ талаар нэлээд сайн хөгжүүлэх хэрэгтэй. Мэдрэмж зүн совингоороо их зүйлийг мэдэх болтой. 5 дугаар сард ер нь нэг юм жоохон одоо таараа мараач гэдэг юм уу янз бүрийн тийм даалт ертөнцийн зүйлсэд татагдах магадaltaй байна энэ 5 сард. За одоо сануулга гэх юм уу ямар нэгэн гинтийн байдлаар
зарим нь шүү гэхдээ ямар нэгэн гинтийн байдлаар хин нэгнээс салах. Тэгээ түүнээсээ нэлээ сэтгэлийн өвдөлт мэдрэх байж магадгүй. Заримынх нь авчуу. Тийм зүйл тохиолдож магадгүй харагдаж байна. За мөн хүүхдтэй хүн үзчихвэл яг хүүхдүүд нь нэг их айхтар хүн дээр биш л дээ. Ер нь нэг жоохон жижиг сажиг юм дээр бас худлаа ярих. Аав ээжтэй жоохон худлаа ярьж мөнгө авах ч гэдэг юм тий. Нэг тиймэрхүү. Эсвэл нэг гэрээсээ нууцаар юм аваа гарах ч гэдэг юм уу. Тиймэрхүү зүйл бас болж магадгүй. Гэхдээ энэ нь тийм айхтар ноцтой зүйл бол биш. Ерөнхийдөө нар хузар гарна гэдэг нь 5 сар бол та нарын хувьд бол нэлээд гоё сар байхаар байна. Тэгээд бас манифест хийхэд нэлээд ээлтэй сар байна. Тэгэхээр түрүү сар хузар гараад байсан тий. Хүн хоорондын харилцаан дээр лөө тий. Сар хузар энэ Hyperspace 2 гараад байсан. Тэгэхээр ер нь бол зүүн совинлог байдал айгүй ихсээд тэгээд энэ тал руу ер нь бол манифест ч юм уу юм даалт ертөнцтэй холбоотой сэдв рүү нэлээд орохоор харагдаж байна. Тэгэхээр таны бодсон бодол ер нь биелэх магадлал айгүй өндөртэй. Та тийм өөрөө тийм хүчтэй хүн байгаад байна. Тэгэхээр манифестыг зөв хийж чадвал та өөртөө сайн сайхан бүхнийг дуудаж чадхаар харагдаж байна. За тэгээд 5 дугаар сард мөн та энэ ч бас эрэгтэй эмэгтэй гэлтгүүл ер нь айгүй тийм зүүн совинлог байх нь бас дээрэс нь сошиалд нэлийн идэвхтэй. Угүй бол ийм олонний танил ч юм уу эсвэл олон хүн таньдаг тийм хүн таны амьдралд бас нөлөөлж болцсохгүй. Бас өөрөө та бас тэр хүн нэж болно. Та өөрөө бас өөрөө одоо доор олон хүн ажилуулдаг удирд халбан тушаалын хүн байж магадгүй. За тэгэхээр ер нь бол ингээ харж байхад та удирд халбан тушаалын хүн байсан ч бай. Ер нь доод албан тушаалт тунгууд чинь яагаад вэ? Танаас далтур юу игээд вэ гэдэг ер нь бол та өөрөө хараад сонсоод гэхээс илүү зүүн сонгороо ингээ мэдж байгаа. Мэднэ. За зүгээр хөнгөнөр гэвэл бас зүгээр ойр тойрны чинь хүүхд мөхт ч юм уу те худлаа үнэ ярихыг бас цаанаасаа л энэ жогодлоо яриад байна да гэд мэдэх ч юм уу те. Тэгэхээр зүүн совин бол нэлээд өндөр хөгжхөөр сар байна. Тэгэхээр энэ тал дээр та нар маш сайн анхаараарай. Тэгээд нар хузар гарна гэдэг нь таны амьдралд одоо энэ 5 сар бол нар гийсэн сайхан өдрүүд байхаар байна. Танд эерэг энерги маш сайн юу байхаар харагдаж байна. Эерэг энергитэй байхаар харагдаж байна. Та өөрөө хүүхчиг гинэн цайлган эерэг энергитэй мөн таны эрүүл мэндийн асуудал өндөр байсан бол тэр бол маш сайхнаар сайнаар идэгнэ. Эрүүл мэндийн баг зэрэг асуудал байсан бол идэгнэ. За мөн хүүхдтэй холбоотой сайн сайхан мэдээ бас ирхнэ. Тэгээд хамгийн гол нь энэ бүгдийг та өөрийнхөө зүүн сонгороо ерөнхийдөө урьдчилаад мэдчих магадлал аюу өндөртэй юм байна. Тэгээд манифест буюу одоо бодлын хүчээр өөртөө сайн сайхан зүйлийг бас татаж чадхаар харагдаж шүү. Тэгээд яг ийм үзэр гарсан хүн дээр нэг анхааруулж хэлэх зүйл нь таны амнаас гарч байгаа сайхан зүйлс, сайхан үг, таны бодолтойгоо сайхан зүйлс биелэхтэй адилхан бас сөрөг муу хэлвэл сөрөг зүйл бодвол ч юм уу те бас жаахан биелэхэд байх талтай учраас энэ тал дээрээ бас сайн анхаарад аль болох муухай үг хэлэхгүй, муухай зүйл бодохгүй эерэг байх хэрэгтэй шүү гэж зөвлөж шүү. За ингээд 2 дугаар сонголтынхны маань уншлага дуслаа. Таарсан таалагдсан байх гэж найдаж байна. Баярлалаа, баяртай. За ингээд 3 дугаар сонголтынхан маань уншлагандаа тавтай морил.
Одоо ерөнхий төлөв байдал шиг те. Одоо энерги шалгалт бодвар наста уушлаарэ. Уул нь хүүхдүүдэд чимээгүй аваа гэж гуйсан л байсан. Нөгөө иччихдэг очиж өгч. Нөгөө имлгээс гараад дүүн гэртээ ирийг уудсан. Ах дүүнээс аваад өжгөнж өгч. За гурвынхан маань нэлийн стресс ихтэй байсан бол тэ. За мөн бас хүзрийнхөө үндсэн утгаараа бол одоо шөнө орой нойр нүрхгүй, айц төвшүүрхтэй, хар дар зүүдлэх гэх мэт тийм шинж тэмдгүүд илэрч исэн байх магадaltaй байна сүүлийн үед. Тэгтээ бол та өөрөө бол нэлийн за эмэгтэй хүн үзэж байгаа бол те эмэгтэйлэг энерги маш сайтай. Өөрийнхөө хүчээр мөнгө санхүүгээ одоо мөнгө санхүүгээ өөрийнхөө хүчээр авч явдаг, элбэг дэлбэг, байгаль тайртай, амьтан тайртай юм гоё өөртөө анхаарал тавьдаг эмэгтэйлэг гоё хүний энерги гарсан байна. Тэгтээ яг орой унтахтаа л жоохон нойр жоохон асуудалтай л байгаа юм байна л та. Бусдаараа бол маш дэжгүй. За тэгээд энэ тавар уцрууд ямар их гардаг баг бүх групп. Тэгэхээр энэ 5 дугаар сартаа холбоотой л тавар момент л яваад ах шиг байна л та. Тэгтээ яагаад ч юм энийг ингээд харангуут одоо энэ гол хүн нь тэнгууд энэ ингээд тэр чигтээ зүуд нь үргэлжлээд байгаа юм шиг надад тэгж санагдаад байна. Тэгэхээр та одоо зүудэндээ өөрийнхөө хайртай хүнийг одоо юм өөр хүмүүнтэй явуулдаж байгааг нь одоо барьж авч байгаагаар ч юм уу зүудэлдэг байх магадaltaй. Тэгэл энэндээ айгүй тийм өөр стресстэй л одоо бодит биш хий юмд ингээ итгээд тавгуутах ч юм уу те. Ер нь жоохон тавгуузууд угаасаа хүнийг тэр өдөрт нь жоохон тавгуутуулцдаг штэ. Нэг тиймэрхүү бас хүмүүс бас байна. За тэгээ бас дээрэс нь ингээ нэг юм сүүлийн үед ингээд нэг зүйлийг маш их хийхийг айгүй хүсэж байгаа. Хүсэл тэмүүлэл маш ихтэй байгаа. Гал эрчим нэлийн ихтэй. Одоо юм эсрэг хүснэ хүсэмжлэх хүсэл ихтэйж байж болно. Үгүй бол ямар нэгэн зүйлийг хийж бүтээх тийм оргилсан их хүсэл тэмүүлэл маш ихтэй байгаа хүн байж болж байна. Тэгээд бас жижиг сажиг асуудлуудыг айгүй их томруулж ирээл өдөр тутамдаа ч юм уу ингээд жижиг сажиг асуудалд айгүй ач холбогдол их өгöd идэг. Сүүлийн үед хэрвээ та өөргөө анзаарсан бол ингээд жоохоо ямиг айгүй их дэвргээл уурлаад ч юм уу тэгээд авах бас магадaltaй. Тийм хүмүүс бас байж магадгүй. За тэгээд ойрын үед бас төрсөн өдөр мөдөрч явсан ч юм уу ойрхон бас гарч орсон хүмүүс бас энэ видеог бас сонгосон байх магадaltaй. Харин тэгээд нөгөө гарч орохдоо жоохон юу яагаад ууж идэхэд тохируулаагүйгээс болоод зүрх мөрхөн жоохон өвдсөн бас хүмүүс байх магадaltaй байна. За, ерөнхий байдал нь юм байна. Жоохон сонирхолтой хүзрүүд гарсан. Тэгээ бас жоохон сонин тайлагдлаа. За, энергийн шалгалтанд таарсан бол та үндсэн уншлагандаа тавтаа мөрлөөрэй. За, ажил төрөл. Ингээд ажил төрлөө үзэж байгаа. 5 дугаар сарны ажил төрлийн ерөнхий төлөв байдлыг харуулна.
За 3-ын маань ажил төрөлд 5 дугаар сард нэлээд амжилттай байхаар биш үү? Зоос хөзөр их бусан байна. Тэгэхээр ажил дээрээ ашиг орлого ихтэй. Уучлаарай, камера хөдөлгөөдөө sorry. За. За эхэндээ ч юм уу нэг жоохон хийсэн зорьсон зүйлдээ өөрөө хийж чадах үгүйдээ жоохон эргэлзээ нөө зорьсон зүйлдээ жоохон бууж өгөхгүй туушгүй зан гарах гэдсэн байж магадгүй гарах гад байх байж магадгүй тэгэхээр магадгүй энэ 5 сарын их хүн ирлэх л та 5 сарын их хүн ираа тэгээд ер нь бол чиглэлээ олно гэж байгаа байхгүй энэ хоёр хоёулаа бүр хавсраад гараад ирэхээр та бол 5 сард яг эхлээд жаахан бодлого ч гэсэндээ чиглэлээ олж чадна яах их ёстойгоо ойлгоно би ер нь яг юу хийж амьдарч яах ёстой хүн гэдгээ ойлгоноо тэгээд өөрийнхөө хүчээр мөнгө санхугаа авч явдаг тийм мундаг хүн болохоор харагдчихээн ерөөсөө ингээд энэ ганцхан 5 сардаа гэлтгүй ер нь цаашдаа та бол маш нөгөө амжилттай бизнес одоо ажил төрөл бизнес чинь бол маш амжилттай байхаар харагдчихэв. Яг тэгвэл гол нь та өөрийнхөө яг чаддаг юмыг олцсон одоо нөгөө сүнсний зорилгоо мэдсэн гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр би юу их ёстой, яах ёстой гэдгээ бүр мэддэг болсон. Тэгээ түүгээрээ маш олон жоохуудын одоо нөгөө санхүү мөнгөний хувьд бол маш том амжилтанд хүрэхээр байна. Та бол зүгээр санхүүгийн эрхчлэн түүрэхээр хүн байна. Ерөөсөө яг нөгөө өөрөө гой хувь тавилангаар явж байгаа байхгүй юу? Ажил карьерийн хувь дээр сурлага одоо жишээ нь та сурдаг хүн байлаа гэж бодоход эхэндээ бол одоо би энэ мэргэжлийг сонгосон зөв ч юм уу буруу ч юм уу гэдээ айгүй эргэлзэжсэн бол явцын дунд бол та яг зөв зүйл хийсэн байна гэдгээрээ бүр насан туршдаа бахархаар энэ бол ганцхан 5 сарын юм биш байна л та. Насан туршдаа бахархаар хэмжээний тийм гой хөзрүүд гарсан байна. За тэгээд төлөвлөгөөтэй байхыг сануулсан байна. Үнэнч байхыг сануулж за тэгээ мөн Аз ивэлдээ итгэж Аз ивэлдээ бас талархаж байгаарэ. Мөн сахиусан тэнгэрүүдтэй талархаж байгаарэ. Бас төднөөсөө тусламжийг гуйж байгаарэ. За тэгээд ер нь бол нилийн стар үзэрч ер нь бол од болон гялцнаа л гэсэн үг шүү дээ. Та бол карьерийн хувьд бол нэлээд од болон гялцгаар хүн байна. 5 сард бол энэний суурин тавигдчих нь байна. Тэгээд үүнээс хойш бол та өснө үү гэхээс уруудахааргүй л тийм гоё байх нь ямар сайхан юм бэ? Өөрт мань гараад ирсэн юм шиг л баярлж байна. За үүн дээр яг улны өдөр анхааруулга гээд сануулга гээд аваад үзэх юм бол та хамтрагчаа сонгохдоо анхааралтай байгаарай. Ажил хэргийн хувьд дээр хамтрагчаа сонгохдоо үгүй бол одоо ингээд та хамтралын хувьд болохоор ингээд нөгөө хин нэг нь таны хамтрах гэж байгаа хүн ч юм уу эсвэл одоо сурагч оюутан бол одоо таны найзалдаг найз ч юм уу та нөгөө байгаагаар нь ингээд сайнтай муутай нь хүлээн зөвшөөрч чадахгүй зөвхөн сайныг нь л хайрлах гад мууг нь хайрлахгүй байх ч юм уу хайрлах жоох одоо нэг хүлээн зөвшөөрөх тий хамтрал дээр эн чин карьерийн уншлага болохоор ажил хэрэг сурлагын тал дээр бол одоо ажил хэргийн шугамар хамтарсан хамтрагч дээрээ хамтрагчтай болохоор одоо юу хөө одоо өмсөн зүснээр нь жоохон дорд үцгч гэдэг юм уу те нэг юм байгаагаар нь хүлээн зөвшөөрч чадахгүй тэр ингээ айгүй мундаг байлаа гэд зүгээр гадаад үзэмжнээс нь болоод голж болохгүй байхгүй юу тэрийг бас сануулсан байна. Тэгэхээр та хамтрагчаа сонгохдоо маш юу анхааралтай байхыг сануулна. Бас нөгөө талаараа эн чинь юу штэ хамтрал дээр нөгөө хуурам эхлэлт бас гарч болцшгүйг илэрхийлдэг. Тэгэхээр аль аль утгаар нь л та бүхэн өөрсдөө хүлээж аваарай гэж зөвлөе. За ингээд ажил карьерийн тал дээр бол маш сайхан хөзрүүд гарлаа. Аз од нь гийсэн. Тэгэл од болон гялалцсан л гин санхүүгийн эрхчлөөнд хүрнээл гин
Тэгэл үнэн шудраг зөв одоо нөгөө төлөвлөгч сайн төлөвлөгч байж чадна. Яг гагцгүй ихэндээ нэг жаахан өөртөө эргэлзэх юм уу, тошгүй байдал гарах гадаж магадгүй түүнийг авчих юм бол сайхан байх нэ. За одоо санхүү мөнгө дээр сая ингээд ажил төрөл дээр ингээд гоё юм гарцсан. Одоо харанхуй хоорондын харилцаан дээр 5 дугаар сард ямар хөө байх нь вэ? 5 дугаар сарын хүн хоорондын харилцаан дээр. За хүн хоорондын харилцаан дээр за жоохон маргаан болж бас магадгүй юм байна. Маргалдаж магадгүй. Үүнээсээ болоод нэг хэсэг хугацаанд тустай байж магадгүй гэж харагдаж байна. За тустай биш юм а ч гэсэндээ нэг хэсэгтэй хоорондоо юм ярихгүй удах ч юм уу тий нэг төр зур нэг юм битээр харилцаагаа ер нь жоохон боддог ч юм билүү гэдэг нэг юм бодол орж ирэх ч юм уу. Тиймэрхүү зүйл болж магадгүй. Тэгэхээр маргаан болох дээр анхааруулах зүйл нь та хоёр маань одоо хосуудч гэж болно тий. Игч дүүнэр эсвэл найзууд хамтрал одоо хамтын бизнес эрхэлдэг хүмүүс ч юм уу. Үгээ маш сайн бодоорой. Хэдий ууралсан ч гэсэндээ хизээч мартагдахааргүй муухай үг битгий хэлээрээ. Сайдаж угаасаа хэрүүл урал байж л идэх тий. Хэрүүлгүй амьдрал гэж байхгүй ш. Тэгэхээр хэрэлсэн ч гэсэндээ хоорондоо нөгөө хизээч мартахгүй муухай үг битгий хэлээрээ гэж сануулж ах шиг шүү. За 5 дугаар сартаа. За тэгээд энэ маргаан нь болохоор тэгээд энэ одоо маргаан нь ер нь бол нэг тийм шал хэрэггүй зүйлээс болсон гэх юм уу. Тэгээд бас дээрэс нь одоо энэ харилцаанаас одоо нэм ашиг харж байдаг байсан бол одоо энэ нь удаандаа болохоор нөгөө танд эргүүлээ сэтгэл готрол ч юм уу тийм ханамжгүй байдлыг авчирсан гэдэг байгаа байхгүй юу. Тэгээ үүнээсээ болоод та бас хэсэг хугацаанд нөгөө зөв шийдвэр гаргаж чадахгүй бодол санаа ч нөгөө ойлгомжтой биш болоод түүнээсээ болоод нэг жоохон маргалдаж магадгүй гэдэг байгаа. Тэгэхээр одоо энэ харилцаан дээр хүн хоорондын харилцаан дээр та одоо нөгөө хүнээсээ ашиг харж байх нь бол угаасаа таныг эцэст одоо нэг сайн зүйлд бол аваачихгүй. Тэгэхээр одоо яг юу тань ямар хүнтэй харилцах нь таныг илүү жаргалтай болгож байна. Тэр тал дээр бас сайн бас бодох хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр ямар хүнтэй жоох вэ? Хүнтэй яг яаж харилцах вэ одоо? Энэ хүн надаа ингийн чинь би ингэн гэдэг иймэрхүү хандлагаар л яваад байвал та эцсүүлд нь одоо онцгүй зүйл болох гэдэг байхгүй хэрүүл маргаан. Тэгэхээр одоо энэ дээр гарсан хүн үзрүүдээс ингээ харангууд хоёулаа л айгүй мундаг энергийн түвшин бол харьцангуй өндөр хүмүүс байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ харилцаа бол ер нь бол урт удаан байж болохоор тэгтээ яг жоохон удаан юм шиг санагдчих магадгүй. Тэгтэл үр дүн нь дандаа нөгөө эерэг байхаар байгаа байхгүй юу. Тэгэхээр хэсэг хугацаанд амраад дахиад эхлүүлсэн ч бас болно. Тэгэхээр ямар ч байсан л 5 дугаар сарда нэг жоохон пауз авч магадгүй харагдаж байна. Тэгээд манифест хийсэн байх магадaltaй байгаа байхгүй одоо энэ хүн хоорондын харилцаан дээр. Бүр одоо юм хурим хийж гэр бүл болох хэмжээний тийм харилцааг та өөртөө манифест хийсэн. Тэгээд тэр нь ч гол нь ирнэ гэдэг. Тэгэхээр та
Магадгүй одоо энэ 5 сард тийм манифестийн янз бүрийн зүйл сураад түүнийг хэрэгжүүлж бас магадгүй. Тэгэхээр 5 дугаар сард хүн хоорондын харилцаан дээр хамгийн гол чухал анхаарах зүйл маань хил ам хэрүүл тэмцэл боллоо гэхэд хэдий уурсан ч гэсэндээ айхтар муу үг бас битгий хэлээрээ. Тэгээд дээрэс нь яг хосуудч бай, найзууд ч нэг хэсэг хугацаанд нэг жоохон хоорондоо харилцахгүй байх ч юм уу. Харилцаан дээр нэг жоохон төр зур амралт авахаар харагдаад байгаа байхгүй юу. Тэгтээ ямар тач эргээд бол нийлнэ. Нийлэхдээ бүр одоо юм өмнөхөөсөө илүү нэг хүн шиг болно гэх юм уу. Одоо энэ муудалцаанаар бол та одоо нэг сайн юм нь болохоор та хоёр буцаад нийлэхдээ илүү өмнөхөөсөө илүү бие биенийг ойлгодог нэг хүн шиг мэдэрдэг болно гэсэн бие биенийг. Тэгэхээр та бүгд маань хувиргаа тойлохоорой. Найз нөхдөж байж болно, хосуудж байж болно. Гэр бүлийн одоо ах トゥ ус одоо ямар ч л байсан хоорондоо маш сайхан ив зүг болоод өмнөхөөсөө илүү сайхан харилцаатай болох нэ, арай нэгдмэл болох нэ гэж шүү да 5 дугаар сарда. За ингээд хүн хоорондын уншлагын дараа ерөнхийдөө 5 дугаар сард танд сахиусан тэнгэрүүдээс чинь ямар зөвлөгөө өгөх вэ? Сануулга, зөвлөгөө, бас сайн сайхан зүйл 5 сард танд ирэх сайн сайхан зүйлс нь юу вэ гэж асуув. За 3-нд маань сахиусан тэнгэрүүдээс энэ 5 сард юу гэж зөвлөж байна гэхээр за түрүүн бас аль группээр гарлаа да. Ер нь энэ сард нэлийн том гэрээ хилцээр ч юм уу ямар нэгэн тийм том гэрээ хилцээр бас нөгөө том юмнууд худалдаж авах ч юм уу тийм өндөр дүнтэй зүйл худалдаж авах тиймэрхүү зүйлсүүд болох гээд байна. Тэгэхээр бас нөгөө ажил төрөл дээр айгүй том гэрээ хийх ч юм уу тийм хамтын ажлын гэрээ их барилга одоо барих юм дээр гэрээ хийх ч юм уу тиймэрхүү зүйл болж магадгүй. Тэгэхээр түүнийхээ гэрээ контракт дээр сайн танилцаад одоо нөгөө мэрэгжлийн дагуу хүн амтнаас зөвлөгөө аваад гэрээгээ сайн хийгээрээ ямар нэгэн хуурмаг тодорхойгүй ойлгомжгүй зүйл бас байхгүй гэж сануулж байна. Тэгэхээр ажил төрөл болон янз бүрийн одоо хуулийн хүрээнд шийдэгдэх зүйлс мэсүүд дээр анхаарах нь биш үү. Жохон хууралт явагдах гэдэг магадгүй. Тийм болохоор тэр тал дээр маш сайн анхаараарай. Тэгвэл одоо ер нь бол аз таны талд мөнгө санхүүгийн хувьд ч юм уу амьдралын хувьд бол таны талд илүү ээлтэйгээр шийдэгдэх нэ. Тэгэхээр энэ тал дээр сайн анхаарад өгөөрэй. За тэгээд мөн таны амьдралын өнцөг болон бүр дээлтэй сайн сайхан мэдээнүүд их ирэхээр байна энэ 5 сард. Тэгээд мөн та өөрөө аягүй тийм гал эрчим энергитэй цоглог гадагшаа чиглэсэн аягүй тийм цоглог гоё энергитэй байхаар байна. Тэгээд мөн энэ дунд сошиалд итгэвтэй хүмүүс бас байж магадгүй. Сошиалд итгэвтэй хүмүүс маань нэлээд амжилттай байхаар харагдаж байна. За тэгээд мөн амтнд ижээх хүмүүс бас байж магадгүй. Яг ч юм энэ жижигхэн муур юм том болж байгаа юм шиг надад тэгж харагдчихлаа. Яг гоо энэ бол зүүн сайн илэрхийлдэг л дээ энэ үзэр дээр. Тэгтээ яг ч юм нэг жижигхэн муурын зулцах ч юм уу гүлэг ч юм уу аваад түүнийг тижих гэж бас нэлээ үзэж тархаарч юм шиг тиймэрхүү зүйл гарч ирж байна. Тэгэхээр энэ тал дээр яг гоо ивэж л байна л да. Нэг буруу бол зүйл биш юм шиг байна. Амтнд тижих нь бас танд өөрт чинь бас давхар бас хичээл болоо явчихна. Бас төсвөр төвчээрийг сургана. Амтнтайгаа харьцаанд бол бас төвчээртэй байх хэрэгтэй. Тэр байдалд одоо нэлээд суралцгаар харагдаж байна. Тэгэхээр магадгүй энэ амтан авах дээр ч гэсэн одоо амтан чинь бас нэг одоо үйлдвэрийн амтан
юм уу сертификат гэдэр гэж байдэн шүү дээ. Тэр тал дээр нь бас хараарай. Яг цэвэр цусны амтан байна уу? Тэрийг бас сайн нягталж үзээрэй гэж бас орж ирж болох юм тий. За ийм байна. За тэгээд улны үзэр дээр энэ гоё 10 аяга гэдэг үзэр гарсан байна. Энэ бол одоо гэр бүлийн хангалуун, сэтгэл хангалуун, дээрээс нь элбэг хангалуун, гэр бүлээр бүрэн бүтэн ингээ сайхан аз жаргалтай амьдралыг зөвгөнж байгаа үзэр. Тэгэхээр та бүгд маань энэ донд одоо газар мазар авч байшин барья гэсэн бас бодолтой хүмүүс бас байж магадгүй. Тэгвэл тэр зүйлээ бас хийсэн зүг гэж шүү за. Тэгэхээр ер нь бол гурванханд маань дандаа гоё мессежүүд гарч ирлээ. Ер нь л бүх группийн одоо уншлагууд ер нь ингээд сүүлд ингээ харахад төстэй дөө байгаа тийм. Тэгэхээр ер нь одоо би бол астрологи энэ төр мэдэхгүй л дээ. Тэгтэл ерөнхийдөө нөгөө нэг гариг иргэсийнхаа нөлөөгөөр ерөнхийдөө нэг ижилтүү баг зэрэг ондоо боловч ижилхэн болох гээд байх шиг байна шүү энэ 5 сар. За тэгээ 5 сард ер нь жоохон өөрчлөлт их ирэх сар байж магадгүй. Миний хувьд бол сүүлийн үед 5-ын тоо их хараад исэн. Тэгээ өнөөдөр чинь яг 5 сарын 5-ны өдөр байхгүй юу? Би нөгөө охинтойгоо эмнэлэгт хитэж байгаа гарч ирээ шууд одоо юугаа таратуу хийж байгаа юм. Тэгээд ихэнх үе 1-р группийг сонсож байгаа 3-ыг сонссон бол жоохон дууны өнгө жоохон цаашаа оцсон байж магадгүй. Сүүл рүүгээ яг үнийг хэлэх жоохон ядарчлаа. За ингээд миний видеог үзсэнд маш их баярлалаа. Тэгээд надад бас урмын үг харилж идэг хүмүүстээ маш их баярлалаа. Тэр үгсээр нь одоо маш их урам орж байгаа. Тэгээд дараагийнхаа видеог хийх одоо хүч бас орж байгаа шүү. Тэгээд видеотой минь хамт байсанд маш их баярлалаа. Дараагийн видеогоор уулзлаа. Баяр таа.